Тэвчээртэй бай. Хүсэл мөрөөдөлд тань хүргэх тэр зүг рүү шургу зүтг. Мөрөөдөл таныг өөрийгөө өөрчлөх, засах, сайжруулах, дахин бүтээх тэр аялал төтөлж өөрөө өөртөө итгэх тэр итгэлийг өгдөг. Тэвчээртэй бай. Нөхцөл байдлыг зөвхөн харагдаж байгаагаар нь шүүж өөрийгөө бүү айлга. Тэвчээртэй бай. Хэдийгээр таны дансан 100 төгрөг байхгүй байсан ч, ажлаасаа халагдсан ч тэвчээртэй бай. Танд эдгээр зүйлсийг илүү дээрдүүлэн бий болгох хүч бий. Өөрт байхгүй зүйлсэд үндэслэн өөрийгөө бүү дорд үнэл. Тэвчээртэй бай. Танд мөрөөдлөө биелүүлэх, амьлуулах хүч, зориг бий. Өөрөө өөртөөгөө ажил, өөрөө өөртөөгөө өрсөлд, өөрийн танд бодож байгаагаас ч илүү их хүч, нөөц бололцоо танд байгааг олж хар. Үргэлж тэвчээртэй байж урагшаалах. Тэр цагт л нөхцөл байдал таны талд эргэх болно. Тэвчээртэй бай, найз минь. Салхи шуурга намдаж сайн сайхан амьдрал эртэл тэвчээртэй бай. Тэвчээртэй бай. Хөдөлмөрлөхөд тэвчээртэй бай. Хуримтлуулахад тэвчээртэй бай. Цэцгийг өдөр бүр усалвал өнгө зүсээ нэмдэгтэй адил хуримтлалд өдөр бүр идэвхтэй хандвал үр ашгаа өгнө. Сэтгэлээсээ хамт зуршил болго. Банкнд зориулдаг цагаа амьдралдаа зориул. Шимтгэл зарцуулдаг мөнгөө хуримтлалдаа зарцуулаарай. Капитал банк.